Bak, o şut oynadı. Durun erdi öldür. Alde gaspariye mar karına. Tır yöndür vermişi. Dayanane uydul öldür. Durun erdi tatadın. Jordan ik. Ya telim dolge adol ol. Hın ol ol. Dayanane ol ol. Durun erdi ol. Alde oğlas ol. Барон шахчгараваахсан ингээм бол тэр дөрөвнөөр дөрөв угон энд байж янаар чимээ гүчлөл тайна хааны үед бол одоо нэг нь тээ энэс барон шахараа авчихсууг ингээ нэг баг барон шна альтегас барон шуун халхио халах төвний бас барон шлуун на учир нь бол халах төвний бол тэр дөрөв алах төмний дөрөв нэмнэ махталд бол хангай хань суужиж мөн альдэний 12 суви харж гэж англиг амбал тэр алах төмний бол тэр альдэ эсчим эсвэл дата тэр эрдийн тэр эсчмор тэвна мөн тэр хэний альдэ ургалын нэгэн дээр бас нэг байдаг юм тэр энэ алах төмний бол тэр харах гэсэн нэр нь бол гол нь тэр эрдийг бол халахын төлөөч ингээд бол тэр нэг бол одоо барон альдаа хангай оронд одоо яваа гэж англиан бол манус солиутон бол энэ одоо альдаа хангай ч юм гэж халах томны хэлдэг шээ одоо яг тийм тодорхой материал болж өссөн гоо би юу ч гэж боддог юм арогор гэдэг бол тэр үед хаагад ичээ хангай хааны араар нь бол одоо долоо нутх нь байгаад хангай хааны өнгөрөөр нь бол тав нутх нь байгийгээ юм уу зэн альдаа хангайгаас бол халах төмний бол олмэр тулна хар төмөн ч бол одоо бараг болчихна мэтэн дэна сүнгэл ордос төмний ордос үсгийн баг барин шиг болна тэр энэ нэг бичлэр бол ордос төмний хиндэн их хүчрэг байд нийлэн барин шинтер одоо тэр чинь юу альшаа бол нэ тэр ярчмаар альшаа бол одоо тэр чинь юу ямар холаншан бол нэ тэр үйг үрж ирийжин шүү эрэн үгөө сүүл үйэр бол одоо төмөд бас одоо бүхнөр үртэл явсаа тэрний одоо астан юху болох бай тэр бол одоо тайна ханаас сүүлэрэг явдлаа хэрэг бол энэ ордос төмнэ тэр ордос үсгийн баг барин шийдвэлээ тэр юун дүргэ бол болчихно одоо мөн өнөө тэр баян нуур эсчим тэр өрчмөргөөс нийлэн юу болчихно өөрн төлбараа болчих мэлтэй тэр хэр түмдийн хэр үсгийг яан нарын барин тэгтгэн аадч үлгэн дээр ба үчин тэр хэр түмд бол бүр байгаль нуурын хоёр хөвөгөр бүр байлаа гэж сүүлд үеэр юм тэр одоо энэ чагаан орсын тарлт болоод тэр мэрэз болоод бол энэ түүн шиншилсэн юм байна яам бол хэр томод бол бараа бүр энэ байгаал нөрийн хоёр хөөгөр нь илүү байсан баттева англиан тэр хэр үдгийн байгаал нөрийн баран тэн ачаа тэрч болоод болчихом ба мөн энэ харуулж хүй тэнжи тэр халхийн түүхчид бол манай хэлж ихтэй эдлгүй байдаг юм а тэд бол харан горлож байна халах төмний бол бүр монголын юм надаа гол нутгад байлаа гэж дунд нь байлаа гэж тэр баг боттойтэй нийж хөө бид нар дааг онгорын тэр халах товчооны үсэн тэн дээр тийм юу байжсэн өөрийн одоо өнгө өмссөн ба тэд бол одоо халах төмний бол одоо монголын тэр дүнгийн төмний голд нь байжээ гэж тэр нь бол одоогийн улс төртөний үйлч хөдөлгөөний төлөө ба ажил тэр чахар том нь бол монголынхон голын төвийн том шүү тэр одоогийн улс төр юм уу эсвэл одоогийн байдалд чиглөө тэр түүхийг тэр өөрөө татах бол юу нь мөрөс хэн юм бишээ тэр удаандаа жохсож өчрөх эсвэл халах том бол
아주 철통해버리.